Уух нь портой, бус нёртой, намар болохоор зоостой. Нэрдэчүүд захин дан дээр ойдсон тоостой. Бадмагийн орс сүтэ цай хайрсан бовтой. Иргэдэн хонхрын сондон мэдээ дотрон тоотой. Төрийн бодлого сайн болцсон шүү. Хөдөө нутаг том сенс олон орцсон шүү. Нэг айлын 3 4 түмэн төврөг өгөнгөн шүү. Сундаас ирүүхэн шүү. Сэтгэл тэнүүхэн шүү гэдэг. Хөгшин цонхор моророо гагуу гангалнаа. Эмээлийнх нь олонгийн гитэр чангалнаа. 5 7 хоног болоо сомны майманд орно дөө. Сахалтуудын загсан имэг байдлан үзэн дөө. Ах нь иймэрхүү байна. Ах нь өдөөнөн байж л байна. Ах нь имэл гоё байна. Даг далантай гэрүү ах нь юм үзээгүй хүн, сайхан муухай гээгүй хүн, хонгор монгор хайр майр гэвэл жоохон майгүй хүн, антиктэй хүнээр дажгүй хүн болохын дотор ажгүй сон, тэгэхэр хүний нүдэн жоохон тийм л хүн. Хонь мал гээд яр шиг юм да, хоёр мөнгө солиод хэдэн өдөр тансаг бай да гэж бодоод уудаг юм а, базан цуудаг юм а. Найз.